Сүнчээ гэдэг нь номын айлтвар гэсэн үг. Номын айлтвар гэдэг нь бол шавьбэр багштан айлтгал өргөөд шавь нь багштан айлтгал өргөөд багш нь номын айлтвар айлтхыг сүнчээ гэж хэлж байгаа юм. Сүнчээ дотроо бол олон янз байдаг. Айлтгч буй шавийн үднээс ямар ном айлтгч байна. Тэр дундаа одоо их хөлгөний ном, бага хөлгөний ном, нуус тэрний ном, судрын ёсны ном гэдэг олон янз байдаг. За сүнчээ номонд ингээд суусны тус эрдэм гэх юм бол говь хүн өөрөө бурхны шнийг зөв мэдлэгтэй болдог. Бурхны шнийг зөвөр таньдаг. Тэгээд цаашлаад өөрөө бурхны шнийг зөвөр таньснаар бурхны ном нь бол өөрөө сэтгэлийг ариусгадаг. Гол нь бол айл дөрүүд нь тийм утгатай байдаг учраас тэр хүн өөрийнхөө сэтгэл нь ариусж сэтгэлд нь амар амгалан одоо төрөн гардаг. Дан ард иргэд сүнчээ номыг сонссноор багш шавийн барилгаан дээр шүтээд ном сонссон дээр шүтээд тэр хувь хүн өөрөө ард иргэд манд буян нийтээр буян хураадаг. Буян хураасан учраас одоо өөрийн сансан хэрэг бурхны номд өөрийн буянтай хүн бол өөрийнхөө сансан хэрэг сэтгэлчлэн бүтэн гэдэг шиг өөрийн одоо сансан хэрэг бүгд бүтдгээ.